Хэцүү байна. За, ингээд Tower of Hell хамгийн хэцүү obby Юу, би ямар гэдэг тоглоом тоглож байна Roblox-ийн. Хамгийн хэцүү тоглоом. Энэ challenge нэрийг хамгийн хэцүү тоглоом. Энийг баг Энэ бол маш хэцүү obby. 2 3 удаа тоглох байх. Би бүр аймар их юм болж байна тэхүү. Ядаж байхад 80 үе хар яаж тавах нь ойлгомжгүй. Чигш. Аймар хэцүү. О, дахиад л хүчлээ. Тэр хооронд нь зүгээр obby-г нь давч. А? Obby-г нь давч. Ямар obby? Оо, уг нь нөгөөдөх нь obby-тэй эдийн. Өөр Tower of Hell нь. Худлаа Tower of Hell нь. Аймар хэцүү. Энэ тоглоомыг бол бид хоёр ихтэй амархан давчих хоо тий. Яагаад? За, хамгийн. Яа яа. Oh my god. Энийг давахгүй юм шүү. За, зогсооч. За, яг. Дараагийн хүртэл нь үгүй юу? За. Нэг секундын дараа уулзъя. За, эхлүүллээ. За, бид нар шинэ Tower Tower of Mystery Misery гэдэг өөр тоглоом тоглолоо. Саяны бүр аймар хэцүү obby те. Юу яриад байгаа? Бид хоёр бүр яг гоё тааралж орж ирсэн. Хэцүү хэцүү. Гэлс яваад, гэлс яваад. Юу вэ? Хамгийн түрүүнд бордонд хүрсэн яг хичээж бүрэлдэв. Хэцүү штэ. Аа. Ойлгоцсон. Би ч гэсэн ойлгоцсон. Сая жилийн өмнө ойлгоцсон. Үй үй үй. Миний бодол бүр бүр Яа, энэ ямар хэцүү юм бэ те. Яа. Надад зүрх гараад ирчихлээ шээ. Надад ч гэсэн. Энийг бүр аймар тоглодог хүмүүс байд юм билээ. Шууд зүгээр л нүдээ аниад тоглочихдог баг. Йоо, нэг хүн бараг хүрлээ. XP 16 болчихлоо. Тэр нь аймар юм шиг. XP 10-тай болчихлоо. Энэ хамгийн эхнийх нь арай амархан юм байна те нөгөө төсөө. Яа, яа. Би бол нэг оролдлогоор л авч байна. Чи хаана явж байгаа? Ямар өнгөн дээр давж байгаа? Би orange дээр. Brown руу орж байна. Йоо, энэ явуулдаг хэсэг дээр нь аймар хэцүү байна. Яг сүүлчийнх нь хэсэг дээр нь. За, би бараг орлоо орж байна. Намайг харж байна орж байна. Харахгүй. Хэтэрхий олон хүн байгаа учраас. Намайг дагуулаад өгөх үү? За, би улаан лаа руу орлоо. Чи намайг дагуулаад өгдөг бол. Би бүр яг энэ өмнөх үеийн даваад байгаа. Гэтэ энийг нь л авахгүй байгаа. Энэ шат сүүлдээ шатаар өрдөг хэсэг юм. Хэтэрхий урагш яваад намайг унагаагаад байна. За, би бор хэсэгт нь явж байна. Шар хэсэгт нь хүрчлээ. За, юу зогсооч уу? Хэрэггүй. Одоо би үхэх юм бол гарна шүү. Юу яриад байгаа юм бэ? Харин ч ойрол үхэх юм бол Йоо. Яг үхэж шít. Oh my gosh. Чи намайг тоглоод өгдөг. Шинэ үе хурдан эхлээсэй те. Дахиад эхэллээ шүү дээ. Зогсоогоо би. Аа, би сая юу ярьж бай те. За, Юун зогсох вэ? За, бараг бид хоёр Баатар шиг баг Баатар гэж. Бид хоёр бараг баахан жоохон тоглоом байна. Йоо, ашгүй дээ, ашгүй энэ үеийг давлаа. Одоо бараг бид хоёр энэ Үе яач вэ? Тэгчлээ шүү дээ. Яа, би яг энэ үе дээр хожигдож чинь тэхүү. Йоо, чи Шар дээр гарч. Чи хэдэн XP-тэй? 17. 74. Энэ ярьж байгаа 74! Минут нь ямар хэдэн вэ? Харин тийм ээ. Йоо, энэ ямар хэцүү юм бэ те. Тэнэл яа. Шар дээр нь хүрчлээ. Би борлоо норчлоо. Йоо, яг өгөх гэж байна. Энэ улаан хүлдэх юм шүү дээ. Энэ лав миний амь. Хүлдэггүй. Йоо, сая юу? Биш. Унгаад юм биш үү? Йоо, би сая юу гэсэн шүү дээ. Йоо, шар луу орсон. За. Аа? Ямар толоо? Бажина та нэг тоглож. Тэгээ сая миний хэрэгжүүлэх зөвлөгөө хэрэгжүүлэх. Би зүгээр цагаанд нь хүрээд хөтгөө нусан. Хөө, би зүгээр цагаанд нь хүрээд өгөхгүй юм тхүү. Йоо, би бүр аймар дээр явж байна тийм үү? Одоо жмаа. Оо, би бүр аймар дээр явж байна тийм үү? Яагаад намайг ингэдэг юм бэ? Яагаад намайг ингэнэ вэ? Яагаад? Why? Оо, намайг бүр лазерууд нь яг ч үгүй. Э? Лазерууд бүр чамайг яах ч үгүй. Тийм биш үү? Лазерууд нь юу ч үйлчилдэггүй юм шүү дээ. Тэгвэл энийг тоглоё, тэгээ хурдан ялъя. Энэ бүр хаа Ямар тэнэг тоглоом бэ? Аймар хэцүү юм байна. А харин энэ улаан бол унгаан тий. Эхний purple хэсэг нь арай амархан юм тий. Хамгийн амархан юм байна тий. Аа. Тэр энэ шар лазер үйлчлэхгүй байсан уу? Үйлчлэхгүй байсан. Надаа үйлчлэхгүй байсан. Угсаа next таварна гарсан. Гү. Гү. За, дараагийн үе маань ингээ эхэлж байна. Заглаа. Уршаа, уршаа. Янат явсаа. Өө, энэ яах вэ? Хамгийн түрүүлж ногоон үе дээр нэг ирсэн ялч. За. Маш том аюул. Энэ лазер нь үйлчлэхгүй шүү дээ. Аа? Энэ лазер нь үйлчлэхгүй. Ямар ч лазер нь үйлчлэхгүй. А үйлчилж штэ тий. Ямар ч лазер нь үйлчлэхгүй бол юу ч болоогүй байх ч юм уу гачин. Ямар ч лазер нь үйлчлэхгүй бол би одоо аль хэдийн давчихсан явж байгаа лээ. Яа, энэ дуусчихсан тий. Энэ би. Йоо, ямар хэцүү юм бэ? Ийш нь гарахад үхэд ах юм аа. Би бараг ногоон руу орж байна. Би борооч даваагүй. Би аюултай бор үед явж Энэ минийх бүр аймар гацж байна. Юу вэ? Дээр байгаа ганц нэг Энэ үйлчилж байсан үү? Ой, юу? Юу гэж үйлчилтэй? Худлаа юм байх юм бол үйлчилж байна. Биш ээ, юу гэж үйлчилдэг юм? Юу гэж үйлчилдэг юм гэж хэлсэн шүү дээ. Тэгээд үйлчилчлээ. Эхний энэ бор авирдаг хэсэг хүртэл нь их амархан юм а тий. Шаран ч үл энэ эхний юун ч үйлч лазер ч үйлчилчлээ. Йоо, level нэгтэй болчих. Ямар хачин мэдээлэлээ толгойн цохиод. Ямар гоё дуутай intro вэ? Йоо, my gosh. Сайн уу? Чи intro үзээд байгаа юм уу? Үгүй. Одоо тоглож байгаа чи. Миний минут их бага юм байна. Аа? Энэ хүний тоглож байгаа intro байхгүй юу? Дуу тавиад яаж байгаа. Дажгүй юм шүү дээ. Харин дажгүй intro шүү дээ. Аа. Гэтэ аймар гацдаг intro. Дажгүй аюу шүү дээ бас. Яа. Би энэ дээр нь бол амархан гарчаад байгаа байхгүй харж юу? Би бол амархан. Энэ энийг толгоогоор өнгөрөөд өгч. Харин би ч гэсэн тэгэхэд байгаа байхгүй юу? Өмнөх нь бол үгүй яг нэг хоёр моёр орол. Зүгээр ногоонд нь хамгийн түрүүнд өрөөд би ялсан шүү. Шар нь яасан? Шар нь яасан? Аль шар яасан? Шар, энэ шар. Би энийг ч давахгүй юм тийм үү? Чи намайг уг нь энийг давуулаад өгвөл гоё л юм. Танд дөрвөн хөлөөр бол. Гэтэ зөвхөн энэ үеийг. Йоо, энийг давуулаад өгөөч. Гуйж байна. Ядаж энийг давуулаад өгөөч. Эхний борын үгүй эхний энэ бор гинэ. Эхний энэ Би шард нь өгчлээ. Гуйж штэ. Надад ч аягүй хэцүү штэ. За, давуулж өгье дээ. Чинийх гацаж харагддаг юм а тий. Харин. Юу гэсэн Лаг байна уу? Борын да. Энэ чи яаж байгаа. Яг надад. Би чам онгооч. Үгүй, хэрэггүй. Яваад үзээрэй. Хөөе, би чамынхыг ингэж уг нь давуулах ёсгүй юм да. Би уг нь чамынхыг ингэж давлах ёсгүй юм бах та. Харин бас гарчмаар юм да. 10 9 Юу тоол вэ? 7 Аа, би энэ хэлчихв. 4 Гэхгүй. 6 Тэгэхгүй яа. Амар 5 амар хичээл gold бэлтлээ шүү. Ама. Хоёр. Чи ямар бүдүүн эдтэй юм бэ? Нэг. Тэг. Йоо, тэг гэхдээ унгадаг биш шүү дээ. Almighty. Ал ал. Энэ хоёр чинь. Өө, нөгөө чинь хүчлээ тэн үү? Би шар хоёр бараг. Чи туслах гэсэн бол одоо идэв болчих байхгүй юу? Йоо, би давчих шүү. Үгүй, би бүр нөгөө цагаан руу нь орж ийн. Санийх чи intro штэ. Би эмэгтэй хүн штэ. Би шар луу орсон шүү. За, дараагийн үеэ эхлүүлье. Энэ бичлэг маань 20 минут болоод дуусах байгаа. Тэгээд өөд чи бол одоо өөр тоглол 10 минут нэг тоглоом тоглож 10 минут дахиад нэг тоглоом тоглоё гэвэл коммент бичээрэй. Яа яа. 10 минут энэ үе Ядаж нэг коммент өгчөөч. Бид нар 10 subscribe-тай болсон бол одоо ядаж нэг комменттай болох хэрэгтэй. Оо, бид нар 10 subscribe-тай болсон байна. Гэтэ ер нь бол 100 subscribe-тай болсон байх та. 100 subscribe-тай болсон байна гэж хэлэх ёстой шүү дээ. Аргагүй яг уу Энэ бичлэг дээр миний хоолой бүр аягүй хачин сонсогдоод байна. Миний ч гэсэн. Одоо Жинхэнэ амьдралын хоолой бол минийх бол амар шүү дээ. Амар бүдүүн шүү дээ. За, манай мандал тоглохгүй. Үе. Үе. Хэлчихүү тэнүү? Үе. Тэнүү хэлчихүү? Юу? Хэлэхгүй. Мандал юу яасныг? Яагаад бид нар мандлыг блоклсон байгаа. За, тэгээд болоо. Одоо мандалтай бид нар болохгүй. Хэрвээ холбогдохыг хүсэж байвал лайк бас subscribe дар. Тэгээд Тэгээ бид хоёр нэг асууж үзье. Таван тэгээд энэ бичлэг ямар ч тийш 2 лайк хүрэх юм бол за яг асууж үзье. Гэтэ бас коммент нэг гэх юм бол асууж үзье. Йоо, чи хаана явж байна? Тэгээд бид гурав тоглоё. Улбар хамгийн эхний үе дээр явж байна. Би над улбар шар луу чи ороод өгчлээ. Энэ хамгийн амархан үе шүү дээ. Аа, улбар шар уу. Чанаа. Би шар луу ороод өгсөн. Та нар харсан биз дээ, үзэгчид ээ. Би шар луу ороод өгснийг. Түгшүүр та маань ингээ гарч ирж байна. Гарч ирж байна гэнэ. Эхэлж байна. Би энэ үеийг тогломооргүй. Ол За, манайхан, би тушаал дэвшсэн байна. Хэдээр тушаал дэвшсэн бэ гэвэл хоёроор тушаал дэвшиж за хоёр level т болсон байна. Би бол нэг level тэй дөнгөж тоглож байгаа анхлан суралцаж байгаа. Нэг амар том үлтэй тэгснээ бүр амар нэг жижигхэн биетэй хүн. Өөж өөрөө ийм нэг Tower of Hell тоглож байсан байхгүй. Би чи Obby-нд сайн байхгүй юу? Чигш. Би уг нь Obby-нд сайн. Tower of Hell-ийн Obby-нд нэг муу байд. Их хэцүү. Өө, нээрээ тийм. Одоо дараагийн бичлэгэнд Obby гаргамаар байвал хоёр лайк хүр. Бас нэг коммент. Харин 100 subscribe-тай болохоор хэрвээ Obby тогломоор байвал 50 лайк хүрвэл Obby тоглоно гэж хэлэх болно. Окей. Энийг санаж яваарай. 100 subscribe хүрэх юм бол амар гоё. Энэ муу. Одоо бол дөнгөж эхлэв. Йоо, би на чат руу чи яварсан. Яа! Юу? Мо тэнэггүй. Одоо энэ бичлэгийн эхлэл бид хоёрын intro гарсан байгаа. Одоо За, бид хоёр энэ бичлэгэн дээр intro гарсан. Бичлэг эхэлж байгаад мэдээж intro гарч исэн те. Аха. Хүн асан бичлэг эхэлж байгаад intro гарч исэн. За, тэр intro дээр гоё лайк өг. Өө, чам шиг унчлаа. Яг уу энэний улбар шар үе бол аягүй амархан байна те. Аймар хэцүү шүү дээ. Чигш. Дээдлийн тэр улбар Үгүй, улбар шар гэнэ. Энэ эхний таван обин, үгүй, зургаан обин. Би нөгөө улбар шар ингээд явуулдаг энэ хамгийн хэцүү юм тийм. Аха. Хэвээ аймар хэцүү. Улбар шар. Би шар илүү тод улбар шар руу нэг ч удаа орж үзээгүй. Амьдралдаа тийм өнгө рүү ер нь орж үзээгүй. Уралдах уу? Аа? Би шат руу таван удаа явж үзсэн. Би тогломоор. За, тэгвэл level 10-тай болохоор гаръя. Энэ бол уур өргөм. Энэ бол нэг цагийн бичлэг байгаа. Чигш. Энэ бол уур өргөм тоглоом. 5 минутын дараа дуусна. За, энэ тоглоомынхаа юун дээр маш уур хүргэм тоглоом гэж бичих болно. Үгүй, энэ уурын уур хүргэм тоглоом. Яа! Чи тэкс бит. 23. 34 нүб. 30 секунд. 79 яасан? XP-г харна шүү заяа. Харин 30 секунд болонгуут XP-г хараад энэ хамгийн амарыг гэж бодсон шүү. Чи ялна штэ. Улаан мэт үзлээ. Чи ялна штэ. Би энэ үеийг давч чадахгүй. Давах юм бол XP нэгсэн. За, энэ за. За, дараагийн тавар эхэлж байна. Level 2. Бид нар бүр дээшээ гарч ирэхгүй шамбарлаж байна. За, дараа чи level эхэлсэн шүү. Йоо, аймар олоолаа цэнхэр үе дээр аймар юм болж байна те. Я. Я, ямар хэцүү юм. Я. Аймар хэцүү юм байна. За, би бол маш аймар явж байна. Яа яа. Маш уур хүргэм тоглоом. Үу яа. Тоглож байна. Чи XP. 15. Би 16 ямар азгүй юм. Өө, би ямар азгүй юм бэ те. Би рогийн азгүй гэж хэлж. Чиний зүг байжээ. Лаг үе төрсөн ялгч. Миний дараагийн үе болсон. Саарлаа! Дараагийн үе. А, дараагийн зарлал нөө. Ок. За, тэнүү энэ таврыг дуусгаад дахиад нэг тавар тоглосны дараа энэ бичлэгийг дуусгах байгаа. Ойлгосноо уу? Ойлгосон, би сар дөрөвдөд орчлээ. Яа, тэнүү намайг энэ үеийг л давуулчих. Чигш. Хууль дагуу хэнд чинь Ёо, энэ бүр зүгээр амар зүгээр орхингууд явуулгүй юм байна сарлаа. Оо, ямар гоё юм те. Одоо би шалуу. Гэтэ төгсгөл гэхдээ өсөхгүй л. Үгүй, шууд жижиг. Тэнүү нааш. За, би би тоглоо. Үү. Энэ нөгөө давцсан уу? XP 19. Оо, XP 55. Бурхан минь гэж. Яаж ингэж зүрхлэх вэ? Чи намайг доромжиллоо. Би бол эхний юм ингэж амархан тоглож байгаа байхгүй юу? Би ч гэсэн. Энэ чинь бүр аймар амархан байхгүй. Чиш. Харин дараагийн шал үе бүр амархан болоод байгаа байхгүй юу? Тэгээд дараачих нь үе нь бүр аймар хэцүү байгаад байгаа тий. Чи өөр тийш гарсан уу? Гаралгүй яадын. Тэгээд би чинь 75 XP-тэй болчхоод байна. Үгүй, би 91 XP-тэй болчхоод байна. Зарээс XP ч их гоё харагдчих шүү. Энэ одоо нэг GTA 5-ынхтай л байна л та тий. GTA 5 болдог бол татаад тогломоор л GTA 5 татах арга яг аймар ойлгомжтой хурдан татахаар ойл комментэнд гаргаарай, бичлэг хийгээд. Гуй. Би 55 XP. Тэгэх юм бол бид хоёр бас GTA 5 тоглоод аймар гоё бичлэг гаргана шүү. Та нар зүгээр л гайхан за. Тэгээд чадвал бас нэг яаж тоглох юм? Яаж хүн болох юм заавал. Бас яаж холбох юм? Үгүй, яаж тоглох юм, яаж холбох юм заавал. Бас яаж татах юм? Гол нь яаж татахыг. Комментэн дээр. Өгснийг тэр цитатаар татаж өгснийг хэрвээ Roblox Blockman Go-ыг тоглодог бол найзын хүсэлт дэлгээгээд холбоё шүү. Тэгээ бичлэгэндээ оролцуулна. Нэрээ тэгээд найзын хүсэлт яг тэр бичлэгийг гаргасны дараа 30 минутын дараа тэр хүн рүү Анх харахаараа тэрнтэй холбоно. Гэхдээ өнөөдөр холбож чадахгүй байх. Өнөөдөр бичсэн хүн лөө маргааш холбоно шүү. Бид хоёр чинь Гэхдээ маргааш 12-оос. Үгүй. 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 За энэний дараагийн obby-г давахаар юу яах байгаа? Бичлэг дуусах байгаа. Магадгүй энэ дээр гарч. Энэ үеийг давсан хүн маш багатай байна. Маш муухай зүйл болж байна. Уур хүргэн тоглоом хэмээх алдартай тоглоом бол энэ байна. Энэ Одоо би ингэ одоо хоёр би явж байна. Харж байна, явж байна. Харж байна. Би хамгийн сүүлд ер нь бараг явж байна. Миний харсны хүн би яаж явж байгаа. За сайн. За дээш. Үгүй ээ, ямар хэцүү юм бэ? За sub дараарай. Харин сервер дараа яаж тэр серверийг нь Йоо, ашгүй өндөрлөө. Йоо, энд л үгээд байгаа юм аа. Oh my god. Би наадах чи ерөөс би цэнхэр үеийг ерөөсөө давч чаддаггүй. XP 150. За, одоо энийг энэ дуусаад ана бичлэг дуусах байгаа. Sub comment please. Please, please, please. Please, please, please. Нэг sub хүрээд биш ээ, нэг subscribe хий. Би бол маргааш холбож үзэхийг бодъё. Бас нэг like. 20 subscribe-тай болох юм бол хоёр like. Бас нэг 20 sub-тай болох юм бол Маналтай тоглож үзнэ ч гэх. Окей. Ямар хэцүү obby вэ? За бичлэгээ дуусгах уу? Аймар хэцүү obby байна. Хэхэн болж дуусгалтай та. Энэ чинь зүгээр газар шихэд үхээд байна шүү дээ. Ой, сүрж явах юм тайтай. Ямар юм аа? Ямар юм аа? Ямар юм аа? Йоо! Би зүгээр аймар явж байна. Намайг харж гин үү? Усан юм болов уу? Яг минутанд нь юу хүртээ? Би энэ замаар явахаар их сайн байгаад байгаа. Харин тийм. Дөрвөлж тод цэнхэр өнгө төрсөн ялагч шүү. Тэрэнд нь за. За дараа жил биш үү? Хэрвээ 100 sub хүрэхэд Нэг subscribe, хоёр like, нэг comment өгөх юм бол Маналтай холбоё гэж хүсэл дэлгэн хэрэг манд зөвшөөрөхгүй бол болохгүй тэгэл болоо. За ёо. За манд бараг тэрэндээ шийдвэртэй байгаа байна. Тэр comment дээр нь манд please хамт тоглооч гэж бичсэн хүн бичих юм бол яг бол асууя. Тэ? Мартваа. Маналтай холбомоор байвал штэ. Маналтай холбомоор байвал 2 like, 1 sub, тэгээд нэг comment. Comment дээр ингээд Маналтай холбоё гэж бичихгүйгээр өөр нэг янз өөр нэг гоё тоглоом тоглоё гэж нэг тиймэрхүү Comment бичиж болно. Ингэж за тэгэхээр миний нэрийг би линк явуулчихаж болно YouTube-ийн comment дээр линк явуулснаар ингээд холбож болох байгаа. Тэгээд линк явуулаарай за. Тэгээд тэр линк дээр ямар нэгэн тоглоом тат гаргавал бид хоёр тэрийг чинь татъя. Тэгээд like нөгөө юу subscribe. Roblox Blockman subscribe дарсан заавчгүй comment бич comment бичихдээ нэрээ Blockman Go юм уу Roblox-ийнхаа нэрээ бич нэрээ бичсэнээр бид хоёртой холбох. Хэцүү дадлыг сурах байгаа. За, Тэгээд Roblox би юм хэлчихье. Roblox Blockman Go-оос өөр тоглоом тоглуулмаар байвал ямар тоглоом тоглуулахаа доор өчөөд яаж татахыг бичээд тэгээ бид хоёр тэр тоглоомны чинь талаар YouTube-ээс жоохон судлаа заа юу. За, тэгээд энийг тоглоё. Тэрийг тоглоё гэд коммент хэсэг дээр бичин заа юу бид хоёр. Азгуучуудын хул. Дараа жил хэдэн sub хүрсэн байх бол дараа жилийн 9 дугаар сарын хэдийн блэ өнөөдөр? 9 дугаар сарын 30. Яг нэг жилийн дараа. Яашаа гарчиж байгаа юм бэ? Юу 30 бэ? Хардаа жоо. Би ч үзсэн байхгүй тэгсэн чинь энэ хүн намайг дагаад тийш. За, дараа жил хэдэн sub хүрэх бол Би чамайг дөрөвдөр ирж байна. 100 sub хүрсэн. Оо, blue дээр хүрч шээ. 100 sub хүрэх юм бол 90-ээс 100 хүртэлх sub тай хүмүүст ямар нэг юм ер нь холбож магадгүй ш. Яа, 100 sub тай болох юмс. Тэгээ 1000 sub тай болохоор бид бүр маш онцгой бичлэг хийнэ. Маш хамгийн их лайк авсан тоглоомыг тоглох байгаа комментэн дундаас. Тэгээ ямар төрчлээ. Манам коммент бичээрэй please. Бид нар 10 sub хүрсэн боловч нэг ч комментгүй. Гэдгийг та бүхэн санаж байна. Subscribe дарсан хүмүүсээ та нар цаг алдалгүй бичлэг үзэхийг хүсвэл subscribe-ийн хажууд байгаа хонхыг дар. Бас яаж live хийх, edit лэх мэдтлэхийг зааж өгөөрэй. YouTuber бол. За, би чинэл яг төрлөө, би одоо нэг тавьж байна. Гэтэ 7. Би нэг тавьж байна. Юу вэ? Чи одохгүй өгнө. За, бичлэгээ дуусгах уу? За, тэгээ. За, дам. Дараа Бидэнтэй хамт байсанд маш их баярлалаа. ТЮ ТV-с байлаа. Тэгээд бидэнтэй хамт байсан хүмүүст нь баярлалаа. Like and subscribe дараарай. Тэгээд Intro гоо бас оруулъя. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяр.